их хурлын одоо манай хэвлэл мэдээлэл олон нийтийн арга ажлыг, Улаанбаатарын ажлыг ингээд энэ чиглэлээр бүгдээрээ ажлыг, тэгээд хэвлэл мэдээллийнхэн болон олон нийтийн зүгээс аж ахуй нэгжүүдээс гарч байгаа саналуудыг авъя. Бэлэн шийдэл гаргасан аж ахуй нэгжүүд маш их байгаа. Дээрээс нь тэр бэлэн шийдэл гаргаад хэрэгжүүлээд явж байгаа аж ахуй нэгжүүд маш их байгаа шүү дээ. Эн чинь бас нэг нээлттэй чөлөөтэй сайн нийгмийн давуу тал. Тийм учраас тэр бүхнийгээ дэмжиж ажиллая гэж байгаа. Тэгэхээр нааша нэг анхаарай. Ер нь бол ингээд яг хөө бид нар бол бас үнхээгүй одоо ингээд урагштай цаг тухайн үед нь ингээд шийдвэр гаргахад бас туслаагүй юм байж магадгүй. Удирдлага нь гайгүй байх юм бол энэ ард түмэн чинь тэр удирдлага тэр зөв явж байгаа юм а дэмждэг сэтгэхгүй Монголд бий болсон шүү дээ. Тэгээд түрүү нэг сангийн тухай асууж ирсэн би тэр их зөв гэж бодож байгаа. Одоо Цэвэрагаар сан гэдээ байсан яг цэвэр төсвийн хөрөнгөөр явход бол хэцүү. Төсвийн хөрөнгө Улаанбаатар руу орж ирж байгаа түүхийн өвснөөс татвар авдаг болчих гэж байгаа тийм ээ. Тэгээд дээрэс нь тэр утаа мутаа гаргадаг юмнасаа аваа тэр сангаа бүр